За, сайн байцгаана уу? Ингээ миний дараагийн зарах дуу маань дуучин Немоны 1 2 3 гээд дуу байгаа. За, энэ дуу маань нийт дөрвөн аккордоор тоглодог байгаа. За, та бүхэндээ би дөрвөн аккордоо эхлээд тоглож үзүүлье. Аккорд маань соль минорын септ аккорд байна. Дараагийнх нь до мажор. Гурав дахь аккорд маань ля минорын септ аккорд. Ля, до, ми, соль. Ля минорын септ аккорд. Дөрөв дэх аккорд маань ре мажорын септ аккорд. До, ре, фа, диез, ля. За, ердөөсөө энэ дөрвөн аккордоор л энэ дууг дуулчихна гэсэн үг. За, дөрвөн аккордоор тоглож байгаа учраас дуугаа бүтэн аялаад үзье. За. Өглөө сэрээд нүдэнэ өнөдөр бүр нэг илүү гэж хэдхэн үдшийн бүрид харагдах өнгөнгийн туяан дунд би алхана. Салхитай хамт нэг тийшээ түр зуур аялах уу? Сэтгэлдээ зүүсэн зүйлдээ тайлаад замарх уу? Зүрхэндээ дууыг шиглүүлэн харих замдаа би хэсэг зуур. Нэг хоёр гурвын нэг хоёр гурвын.